Монгол телевизийн бүтээл. Ивент тэтгэгч, Дэнд хөтөлбөр үйлчилгээг нэвтрүүлэгч Дэнд Имэ. Энэ талгуурын шидэглэн, бялууны кремээр содо ханам хоёр биенэ чимэглэн. Дараа нь тэрнийгээ буцааж долоон. Нэг толгой. Даалгаврыг дутуу гүйцэтгсэн учраас энэ даалгаврын мөнгийг авч чадсангүй харамсалтай байна. Хануу сото хоёр даалгаврыг дутуу биелүүллээ. Бас амжилтгүй байлаа. Ингэснээр багтаа мөнгө авчирч чадсангүй. Илүү ихийг оригоос. Онцгой бүтээлийг оригоос.